자, 우리 간사들이 몇 지도야? 여기 방송이 너무 적극적으로 인도가라지고 여기 사느라 저거 멋져. 지설진 캠판에 독화인들 우승우적나 шатгаадаад энэ ил тод нийтдгээр энэ мэдээллийг ярих зайлшгүй шаардлага үндсэн дээр энэ хэвлэлийн анхаарлыг өнөөдөр хийлгэж байгаа юм аа. Ярих үндсэн ямар учраас шалтгаантай вэ? Бид бүгдээрээ мэдж байгаа 2010 оны 8 сараас эхлээд эрдэнтийн уулын бэжэл хувьдурын хаягдал шороогоор биднээс тэрний одоо үр ашиг хүртэж одоо өдөр байгуулна гэсэн санаачлаг гаргасан ХК-ийн дэмжиж бид бүхэн энэ нэгдэж энэ зорилгоо нэгтгээд энэ үйл ажиллагаанд өнөөдрийг хүртэл бид бүгдээ явцгаасан. Тэгвэл энэ асуудал маань өнөөдөр юу болсон бэ гэхээр Сэсэлтний компани маань Билман гэдэг компанид хөдөлгдөг. Билман компани дахиад цаашаа бас өөр компанид дамжиж бас төлөвлөрийн чадваргүйгээр ингээд бас өөр компани руу шилжих магадлал үүсчихсэн. Одоо бүх процесс ингээд хөдөлгөөний төлөвлөлтийн хурал гээд зохиомжоор одоо хурал хийгдэх гээд ингээд явж байгаа. За хувьцааны төлөвлөлтийн томоохон хувьцааны төлөвлөлтийн сандыг бол гэрээр нь очоод ингээд авцсан байдаг юм байна. Жижиг хувьцаа эзэмшигчид ард нь юу соёлч гоцсон. За ингээд энэ учир шалтгаан юу болсон бэ гэхээр зэрэг биднээсийн хувьцаа эзэмшсэн одоо хүмүүсийн зөвхөн ингээд дэшгээр ярихад сая төгрөгийн хувьцаа хөрөнгө оруулсан хүн өнөөдөр ахаад магадгүй 7 жилийн дараа 90,000 төгрөгийн хувьцаа болгоод тэгээд тэрнийхээ үр шимийг авах хэрэгсээр байтал бид одоо тэр хүрч чадахгүй дээр одоо толцсон байна. Инхээр энэ асуудлыг яаж хийсэн бэ гэхээр зэрэг бэлэн маань одоо зөвсөлтний юу хөрөнгөний 100% гэх юм бол 70% нь өөр нэг компанид хадгалаад 30% нь бид тэр одоо бэлэн маань зөвсөлтний зөвхөн 9%. Бидний ийм хэмжээнд толцоод байгаа юм байна. Тэгэхээр бид чинь ерөөсөн зөвсөлтний компанийг үүсгэн байгуулахдаа энэ газар чаргааны байдлыг энэ эрдэнтийн 24,500 хүн үнэхээр одоо амжиргаахад өсгөн дээшлүүлж ажил хүлээс гарыг хийсэн одоо гэгээ мөрөөдөлтөй сайхан одоо юм бодож энэ рүү тодорхой хэмжээгээр өөрийнхөө чадамжаараа хувиа нийлүүлсэн ийм хүмүүс байдаг. Тэгэхээр энэ маань өнөөдөр ингээд дампуурчсан байгаа байхгүй. Тэгэхээр энэ үний асуудлаар одоо бид өөрсдөө их шиг хамгаалж энэ үнийг олон түмэнд нээлттэйгээр ойлгуулахгүй бол бид одоо тодорхой цаг хугацааны дараа бүр өөрсдөө хоцроод ингээд оргон болж байгаа. Энэ асуудлыг ярих гэдэг юм. Тэгэхээр энэ үнийг тодорхой хуулийн хүрээнд одоо энэ хүмүүс тодорхой тайлбарлана. Би бол бас таануудын нэг зөвхөн хувьцаа эзэмшигч. Хувьцаач эзэмшигч гэдэг одоо яг үнэн санаатай биднээсийн одоо оруулсан хөрөнгө маань бол өнөөдөр хөрөнгөний зах зээл дээр, санхүүгийн зах зээл дээр, үнэ цаасны зах зээл дээр аль нь ч бүртгэл байхгүй. Зөвхөн хадгалагдчих гэсэн. Байхгүй. Тэгэхээр хуулийн бос юм хийж хад хуулийн бос хүрээнд биднээсийн зүтгэж явсан хөдөлмөрийн үр шимийг бусдад шилжүүлнэ гэдэг бол өнөөдөр байж боломгүй асуудал болж байна. За ийм юм хэлэх байна. Тэгэхээр яг наривчлаад ингээд яг хуулийн хүрээнд ингээд ярих юм бол энд одоо янз бүрийн заалтууд зөндөл байна л да. Тэгэхээр биднээс одоо биднээсийн оруулсан хөрөнгө маань бол тодорхой цаг хугацааны дараа биднээс нөгөө чиний цаанаас чихэр дотоод гэдэг адилхан зүгээр анхаа бодоод босох гэдэг. Ийм хэмжээнд хүрч байгаа юм. Тэгэхээр энэ үнийг бол одоо өөртөөхөө оюун ухаанд цэгнэж энэ үнэхээр юм болоод энэ өвгөн юм яриад байна уу? Энэ одоо санхүүгийн хүн одоо дэргэд байна одоо зэцэлгүй юм бот гэдэг нөхөр яг жинхэнэ санхүүгийн гадаж байгаа хүн. Энэ хүмүүс бүгдийг мэдж байгаа. Энэ хүмүүс наривчлалтай бүх юмыг хуулийн хүрээнд нь асуудал нь ярих бах.
компани түүхээс товчхон ярьчих. 2010 онд тийм ээ. 2010 онд Цэс эрдэнийн хувь гэдэг компаниг үүсгэн байгуулсан байна. Ингэж яхтаа бол 24500 хүнийг игнэндээ нэгтгэсэн байна. Ингээ 24500 хүнээс 82.5% эзэмшиж байгаа буюу 15000 хүн нь бол идэвхтэй хувьцаа эзэмшигч нараа гэж тооцоолсон байна. Ингэхдээ Цэс эрдэнийн хувийн хувьцааг 100% гэж авч үзээд 40%-ийн одоо 40% буюу 6 сая ширхэг хувьцааг нь Алтанхуяг гэдэг хүн ганцаараа эзэмсэж эхэлсэн байна. Энэ хүн бол энэ шийдвэрийг өөрөө гаргаад тийм ээ. Ингээд 60% нь бол одоо 24500 хүнд бол хуваан эзэмшүүлэх тухай ярьсан байна. За ингээд 24500 хүнтэй үйл ажиллагааг 2013 он хүртэл явуулсан байна. Энэ 24500 хүний үндсэн дээр 600 сая төгрөг тухайн Цэс эрдэнийн хувийн дансанд хоригдлогдсон байна. 600 сая төгрөг. Энэ 600 сая төгрөгийг бол тухайн А гэдэг иргэн бол өөртөө эзэмшилсэн байна. Энэ захирал зарцуулах эрхийг дангаараа эзэмшээд ингээд явцсан байна. Ингээ 2013 он хүртэл 24500 хүнийхээ хүчийг ашиглаад эрдэнэ төлөвлөрийн үүдэн дээр өлсгөх, цангаах, одоо орилж чарлуулах иймэрхүү байдлыг хийлгсээргаад эрдэнэ төлөвлөрийг дарамтанд оруулж 2013 онд бол 8-ын А 12 гэсэн овоолгуудыг ашиглах тухай гэрээг байгуулсан байна. Ашиглах нь биш. Энэ бол гэхдээ зөвхөн тухайн овоолгоос дээж сорьц авах тийм үү? Гэтэл энэ овоолго ямар учиртай юм гэхэлэр эрдэнэ төлөвлөрт 1967 оноос эхлэн эрдэнэ төлөвлөрт стратегийн одоо дэлхийн эдийн засгийн зэсийн үйлдвэрлэлд ноёрхлоо тогтоохын тулд Оросын холбооны бас маш том үйлдвэрийг дэлхийд одоо 10-т орох эхний үйлдвэрийг байгуулахын тулд нөөцийн санг байгуулж гисэн, нөөцийн даланг байгуулж гисэн байна. Энэ нь одоо хөвдөг цэс, хөвдгүү цэс гэдээ би ойлгомжтой байдлаар тайлбарлаа явчих л та. Хөвдгүү цэс буюу одоо Оросуудын 1975 онд ашиглалтанд оруулсан энэ хөвүүлэн баяжуулах энэ технологид нийцдэггүй цэс нь бол 60% гардаг юм байна. Энээс 40% нь бол хөвдөг цэс буюу одоо Оросуудын энэ одоо шууд хөвлөн бажуулах аргаар боловсруулдаг үйлдвэр технологинд таардаг ийм цэс гардаг юм байна. Энэний 60% нь өөр нөөцөнд, улсын нөөцөнд улс ядарсан үедээ хэрэглэхээр тусгай газарт овоолго бий болгож 40 жилийн турш одоо энэ их баялагийг бий болгосон байна. Энэ бол дан цэсийн хөдөр. Энэ дотор бол алт, оюун тэр одоо бүх одоо тэр цэсэд агуулгадж идэг үнэт дагалдах элементүүд бүгд хадгалагдж идэг. Ингээд энэ асар их болсон энийг 1997 онд бол яг эрдэнийн гэдэг компани одоо шоо отхон бэлэг мэдж аваад хаягдлын далан гэдэг нэршил өгөөд энэ улсын нөөцөнд төрийн хар харьцагны бодлогонд хадгалагдчихсэн улс орон ядрах үедээ хэрэглэгдэжсэн энэ 60%-ийг энэ эрдэнийн гэдэг компани одоо байгаль орчинд одоо тэр 1975 онд байгуулагдсан үйлдвэрээс гарч байгаа тэр байгаль орчинд хор хохирол учруулж байгаа хохирын хүчлийг цаармагжуулах одоо байгаль орчинд ээлтэй байдлаар одоо тухайн хаягдлыг боловсруулах нэрийн дор эрдэнийн гэдэг үйлдвэр байгуулад энэ нь за 3000 гэж ярьдаг боловч 5000 тонн зэсийн бажимлыг үйлдвэрлэдэг юм байна жилдээ. Ингээд энэ одоо эрдэнэт үйлдвэрийн олборлолтын одоо зардлаар бий болж байгаа энэ их зэсийн баялагийг одоо хөдрийг шууд ашиглаж эхэлсэн байна. Энэ эрдэнийн гэдэг компани нэг төгрөгний ч олборлолт ашиглалтын зардал гаргахгүйгээр ингээ ашиглаад өнөөдөр бол сод бэлэг энтергээ хүүхдэн ашиглаа явж байгаа. Ингэнгүүт 2010 онд энэ нөөцийн даланг ашиглаад байгааг энэ А гэдэг хүн олж харангуйтаа энийг ашиглахын тулд Цэс эрдэнэ гэдэг эрдэнийн хувь гэдэг компани байгуулад энэ хүмүүсийг ашиглаад энэ гэрээг байгуулчихсан. Энэ гэрээг байгуулахдаа бол яг хөө дээж сорьц авах гэдэг байдлаар байгуулангуудаа энэ гэрээгээ гүйсээр хагаад энэ эрдэнийн компани гүйцэтгэх захирлыг хийжсэн даваажив гэдэг хүнийг үгүй дамдин жав гэдэг хүнийг оруулж ирсэн байна. Энэ дамдин жав гэдэг хүнийг 2014 онд оруулж ирээд энэ хүнийг та техник эдийн засгийн үндэслэлийг хийгээд өчгөө. Тэгэхгүй л энэ гэрээ одоо Г хичээ за энэ 8-12 дугаар оолгон дээр исэн энэ гэрээ ашиглах эрх нь олдож өгөхгүй байна. Энэ цэвэр одоо дан зэсийн хөдөр байгаа энэ дотор тийм ээ. Энийг уусган баяжуулах аргаар бид нар гаргахад жилдээ 20,000 тонныг бид нар олборлоод нэг төрөшнш гарлаггүйгээр бид нар шууд катодын үйлдвэр байгуулад ингээд катодын зэсийн үйлдвэр гэдэг маань зүгээр одоо нөгөө зэсийг нөгөө утас болгоод гаргаж байгаа ш тийм ээ. Ийм
үйлдвэр байгуулад бид нар ашигтай ажиллаж болох юм байна. Тэгэнгүүт Намдын жавга $420,000 гаргасан байна. $420,000 гаргаад $250,000 Бигрийн гэдэг компанид тушаагаад тийм ээ. Бигрийн гэдэг энэ хятадын компаниар техник эдийн засгийн үндэслэлийг хийлгэсэн байна. Энэ техник эдийн засгийн үндэслэл нь бол $700 сая хөдрийн цэс энэ дотор агуулгадж байгаа юм байна. Энэ овоолгон дотор $700 сая. Гэхдээ энийг дарсан байдлаар хийсэн байна. $7 тэрбум цэсийн хөдөр энэ дотор байгаа юм байна. $7 тэрбум. Гэхдээ энийг дарсан байдлаар хийгээд $700 сая цэсийн хөдөр агуулгадж байгаа юм байна. Энэ мөн олон улсын стандарт одоо дүрм журамд нийцүүлэгдсэн байдлаар хийсэн техник эдийн засгийн үндэслэлд. Үүтээ 2015 онд Намдын жавга энэ тоглоомноос гарсан байна. 2015 он. Яагаад гэвэл энэ одоо гэдэг хүн чинь хэцүү байна. Энэ хүн байнгын хувийн хэрэгцээндээ мөнгө төгрөг нэхээ дарамтлаад одоо ерөөсөө болчихгүй. Тийм учраас яшиг одоо буйнараа болог энэ мөнгийг би хаяад гарлаа гэд $420,000 хаяад техник эдийн засгийн үндэслэлийг өгөөд гарсан байна. За тэгэнгүүт гэдэг хүнд энэ гэрээ тийм ээ одоо шинжилгээ, дээж судалгаа хийх гэрээ энэ техник эдийн засгийн үндэслэл байсан. Энэ техник эдийн засгийн үндэслэл энэ хамгийн гол амин чухал юу? Энэ хоёр хоёулаа нийлж яж маш ашигтай болж байгаа юм л. Энэ техник эдийн засгийн үндэслэлээ бариад эрдэнэ төлөвлөр дээр ороод за би техник эдийн засгийн үндэслэлээ хийчлээ. Одоо ашиглах гэрээ болгоод өгч хэнийг. Ингэнгүүт эрдэнэ төлөвлөр за нэгэн техник эдийн засгийн үндэслэл байгаа юм бол ашиглах гэрээ болгоод хувирчихсан юм байна. За ингээ 15 оны сүүлээр ингээд энэ ашиглах гэрээ болоод ирэнгүүт үүнийгээ барьж гарчихгүйгээд ингээд 2000 за би энэ дээрээс нарилгаа явуучих уу. За тэгээ 2016 оны 3 сарын 2-ны өдөр катодын цэсийн одоо цэс үйлдвэрлэх катодын үйлдвэр байгуулах одоо ийм гэрээг хийсэн байна. Энэ гэрээг хийхдээ дэртэ тэргүй энэ 812 дугаар авал ийм овоолгууд бол хэдэн зугаараа байгаа энэ нөөцийн овоолгууд. Эдрийг бол янз бүрийн нэршил өгөө данж, хог, шороо, чулуугаар дүүрсэн энэ дотроос одоо зэсийн хөдрийг ялгаж авахд маш хэцүү гэдэг байдлаар бол үе үеийн үйлдвэрийн удирдлагууд бол танилцуулан хүмүүсийн шоналыг дарж ирсэн л дээ. Энэ дээр бол ямарваа нэгэн шоналтай байдлыг үүсгэхгүй тулд. Тэгтэл энийг бол мэдээж 8А энэ 12 дугаар овоолго бол $8 тэрбум өртөгтэй. Ийм маш их эрдэнсийг агуулсан ийм овоолго байна. Долларыг тийм ээ долларыг. Гэтэл энэ овоолгыг одоо хэрхэн яаж ашиглах талаар Blue-Mon компанитай гэрээ байгуул. Blue-Mon Metals гэдэг компанитай гэрээ байгуулсан. Энэ зэсийн энэ үйлдвэр нь бол өөрөө 30 сая өртгөөр босчдөг, $30 сая өртгөөр босчдөг үйлдвэр л дээ. Гэтэл энийг хийхин тулд тэртээ тэргүй бид нарт маш их энэ эрдэнэсэн алтан уул байгаа юм чинь энийгээ зүгээр бариад техник эдийн засгийн бэлэн болсон техник эдийн засгийн үндэслэл алтан уул хоёроо бариад $30 сая гадаадын нэг иргэнээс зээлэл ингээд $50 сая болгож өгье гэхэд бол жилийн дотор $50 сая болгоод өгчөө. Нэг төгрөгнийч гарлаггүйгээр бид нарт бэлэн болсон алтан зэсэн уул байна. Энийг хэдүүлээ ашиг бид нар энийг олборлонгуудаа танаад $50 сая өгчээ гэхэд бол ямар ч бизнесмэнүүд зөвшөөрөх ийм нөхцөлийг хаянгуудаа Blue-Mon компанитай гэрээ байгуулсан. Гэрээ байгуулахдаа бол яг нэг жилийн дотор одоо зэсийн үйлдвэр байгуулад тийм ээ. Ингээд юу яая? Хамтраад энэ уулыг ашиглая гэсэн. Тэгсэн хэрнээ 2016 оны 1 сарын 1-ээс 2017 оны 10 сарын 1-ний хүртэлх хугацаанд дансаар $6 тэрбум 482 сая төгрөгийг шилжүүлээд авчихсан. Өөртөө шилжүүлээд авчихсан. Ингээд бэлнэр 1 тэрбум 700 сая төгрөгийг бас авчихсан. Ингээд 8 тэрбум 200 сая төгрөгийг би авчихсан гэдэг. Энэ сонин дээр бичгсэн өөрөө хүлээж байгаа л да би авчихсан. Гэхдээ эннээсээ бол 600 сая төгрөгийг одоо тэр та бүхнийг хуурахын тулд одоо хөгжлийн төв гэдэг имийг байгуулнаа гэж 600 сая төгрөгийг нь бол зарлагдсан гэдэг нэг одоо нэг юм аргаас болгоод тавьчихсан. Үлдсэн мөнгө нь хайцсан юм бүү мэт. За ингэнгүүт энэ хүн Blue-Mon гэдэг компани одоо хэлж байна. Бид нар одоо энэ хувьцаагаа тийм ээ өгье. Энэ өрийг төлье. Энэ 8 тэрбум төгрөгийн өрийг төлье. Энэ 8 тэрбум төгрөг бол цэс эрдэнийн хувийн үйл ажиллагаанд зарцуулагдсан учраас гэж тайлбарлаад байдаг. Гэтэл энэ мөнгө энэ компани чинь өөрөө ямар нэгэн үйлдвэрлэл үйл ажиллагаа явуулаагүй зөвхөн цаасан дээр байгаа компани болох төр ямар ч одоо тийм
үйл ажиллагааны зардалд мөнгө гарах боломжгүй л. Тэгтэл одоо энэ мөнгийг одоо би ингээд авчихсан учраас одоо энэ 60% чинь та нарын тэр нөгөө 60% чинь би 9% болгоё. Тийм учраас энэ Blue Moon компанид би Blue Moon компани охин компани болох Bristol гэдэг нэг Германы компани байгаа гэдэг. Энэ компани нар техник эдийн засгийн үндэслэл 6 тэрбум төгрөгөөр би хийлгэж гисэн. Нөгөө дамжин жавгаан $420,000 хийлгсэн нөгөө төсөл одоо хамаагүй болчихлоо шүү дээ, тийм ээ. Тэгээд би 6 тэрбум доллараар техник эдийн засгийн үндэслэлд хийлгэсэн учраас одоо энийг буцаагаад бид нар төлөх мөнгө алгаа. Нөгөө катодын цэсийн үйлдвэр байгуулах юм маань гэрээ хэлцээр маань бүр хаягдчихсан. Энэ 6 сарын 3-ны өдөр байгуулсан энэ 3 сарын 2-ны өдөр байгуулсан энэ маань энэ гэрээ маань бүр хаягдчихсан, тийм ээ. Тэгээд одоо бид нар өр төлөх тухай яриад эхэлж байгаа байхгүй. Тэгээ өөрөө та нарын хувьцаагаар төлчихье. Та нарын хувьцааг би 9 болгоч. 9 болгоод 91%, 70% энэ Blue Moon компанид өгье. 21% энэ Bristol компанид өгье, тийм ээ. Тэгээд 9% үлдэн, 9% чинь 4% би ганцаараа авъя. Ингээд 5% та нараа. Ингээд бүр ингээд ийм болоод. Ингээд энийг одоо тийм ээ, одоо ингээд маш их одоо хуйлд нийцэж байгаа байдлаар яриад. Тэгээд ингээд ганцхан ямар ч тэнэг хүн энэ дэр бэлэн болцсон зэсийн уулыг тийм ээ. Гэхдээ бэлэн талахыг одоо зүсгэд одоо юу нэгц байгаа юм бэ? Тэр хутгийг л одоо Blue Moon компани гаргадаг гэсэн тэр Blue Moon компани тэр хутгийг гаргаж ихийн тулд 91% авна л гэж байгаа юм. Энэ хэний хувьдаа ашигласан 8.2 тэрбум төгрөгөө далдлахын тулд байгуулсан тэр хөгжлийн төвөр бид нар яах? Энийг маш их том зүйл болгож яриад байдаг л. Техник эдийн засгийн үндэслэл гэдэг бол асар их мөнгөөр босдог. Энийг одоо хийхийн тулд бол асар их үйлдвэрлэлийн зардал гардаг. Тэргээд одоо ингээд нөгөө гэрээг хуулийн дагуу ловирдах батистийн арга гэж байдаг. Тэрийг хэрэгжилж эхэлж байгаа. За ингээд өнөөдөр та бүхний маань бодит хувь бол 5% болоо хувирцсан байгаа шүү. Энийг та бүхнийг энгийн хувьцаанд шилжүүлж хаад энгийн хувьцаа гэдэг бол одоо бид нар бол энгийн хувьцааны хор уршиг юм мэдэн шүү дээ. 90 оноос хойш бид нар нөгөө ягаан цэнхэр тасалбараараа тийм ээ талах чихэр хувьцаат компани хувьцаа эзэмш болж үзчихлээсэн бас нөгөө зөндөөл олон одоо тэр хевс эрдэнэт тэргээл зөндөөл олон үйлдвэрүүдийн хувьцаа эзэмш болж байсан боловч өнөөдөр бид нар нэг төгрөгч бид нар ногдол ашгаар авч үзээгүй. Яг л ийм болгоо ачиж байгаа та нарыг. Тэгэнгүүтээ нөгөө гэдэг хүн маань за ер нь хараа та нар хурдан хувьцаагаа өг. Одоо сая бид нар ингээ хэвлэл мэдээлэлээр цацаад ирэнгүүт ер нь хурдан хувьцаагаа би ер нь та нар хувьяасаа жил болгон $1 сая өгчий та нарт. 24,500-д $1 сая өгчий гэж. Энэ $1 сая маань өнөөдөр одоо ингээ 24,500 хүндээ шилжүүлээд үсгээр $6, сарын $6, тийм үү? Одоо тий нэг 10,000 орчим төгрөг болоод нөгөө нэг 6,000 төгрөг болж байгаа юм тий. За ингэснэ сүүлдээ одоо ингээд үгүй тийм юм гэж юу гэдгийг чи ер нь яхаараа ингээ хувьяасаа шууд мөнгө гаргаад өгчдөг. Чи яас их баян хүн тийм ээ? Чи ямар эцэг нь ямар хүүхдтэй ямар атусны мөнгө өгч байгаа шим гач юм яриад байдаг. Гэхлээр үгүй ер нь $2 сая өгье. Жил болгоо. Үгүй одоо нэг ийм гач юм яриад. Тэгээд одоо өнөөдөр нөгөө хувьцаат компани ХК анх байгуулсан шүү дээ 2010 онд тийм үү? Энэ маань явцын дунд үйл мэдэгдэх замаар 2010 он гэхэд хувьцаат компани болоо хувирчихсан. За хувьцаат компани хуулийн дагуу байна уугүй юугаа санхүүгийн зохицуулах хороонд төгсөлт гаргаад үзэхлээр санхүүгийн зохицуулах хорооноос 2017 оны 10 сарын 5-ны өдөр 5 дороо Парис гэсэн ийм албан тоод гардаг. Энэ албан тоотон дээр танах хувьцаат компани биш байна. Нээлттэй хувьцаат компани биш юм байна. Үнэт заасны хороонд бүр төлөөгүй юм байна. Хаалттай хувьцаат компани биш юм байна. Хаалттай хувьцаат компани бол энэ хувьцаага нэрлсэн үнийн хувьцаага үнэт цаасны хадгаламжид хадгалуулад тийм ээ ингээ хаалттай байдлаар арилж яалдаг. Үнэт цаасны одоо хадгаламж одоо үнэт цаасны хадгаламж гэж байдаг л да одоо хаалттай компани хувьцааг хадгалж яадаг тийм ээ. Энэгээрээ одоо бусдтай арилжих хэрэг нээгдэж яадаг. Энэнд бүр төлөөгүй юм байна тийм ээ хаалттай биш нээлттэй биш. Ийм гачаан компани биш юм байна гэж байгаа. За тэгэнгүүт компани биш юм байна. За ер нь болохоо байлаа. Одоо хувьцаа ХК болгоё гэдэг ингээ өгч. Энэ дээр хараа А гэдэг иргэний гарт бол ганцхан үнэт баялаг яваад байгаа. Энэ нь
энэ 24,500 хүний үлсэл цангаж бий болгосон энэ гэрээ. Ерөөсөө энэ гэрээ 2013 онд бий болгож 2015 онд ашиглах хэрэгээр авсан энэ гэрээ л байна. Энэ гэрээг л барьчихад мөнгө босгоод яваад байдаг. Энэ дээр нэг ойлгомжгүй зүйл байгаад байгаа. Энэ нөөцийн далан. Энэ бол зүгээр л маш амархан аргаар бэлэн байгаа зэсийг бэлэн байгаа. Энэ бол тэр аяараа хаягдлаггүй. Тэр аяараа нөөц. Тэр аяараа одоо зэсийн хүдрээр дүүрэн байл. Энийг нэг заримдаа 6% байдаг гэл бусад далангууд бол хэрэггүй гэл ингээд яриад байдаг л. Энэ бол яг зүгээр ард түмний тухайн энд агуулгадж байгаа баялгаа мэдэхгүй байх ийм мэдээллээр л хангахгүй тасалтуулаад байгаа нэг арга баг. А гэдэг иргэний энэ луурийг илчлэх нэг юм бол ерөнхийлөгч элбэгдэрж А гэдэг иргэний энэ үйлдэлийг 2010 онд босчихыг харангуйтаа ойлгосон байна. За энэ дээрээс баялаг босгож босох юм болох юм байна. Ингээ 2012 онд Ачи Техт гэдэг компани бий болгоод тийм ээ. Эннийх нь захирлаар нь өөрийнх нь ерөнхийлөгчийн хамгийн газрын дарга байсан цагааны эхнэр эрдэнэ чимгийг тавиад 1 жилийн дотор маш хурдан одоо зэсийн катодын үйлдвэрээ бариад ингээд жилд 10,000 тонн үйлдвэрлэж байгаа гэж мэдэн дээр 11,000 тонныг гэж мэдэн дээр өгч байгаа л да. Гэхдээ энэ бол 30,000 тонныг үйлдвэрлэж байгаа гэж бид нар тооцоолж байгаа. За баярлалаа. Тэ. 30,000 тонныг үйлдвэрлэж байгаа гэж тооцоолж байгаа. Энэ бол яг дарагдсан доогор. Ягаад гэвэл 11,000 тонныг үйлдвэрлэн гаргаж байна гэд ингээд санхүүгийн татварын албадуудад энэ мэдээлэл өгөхлөөр 11,000 тонноос л татвар төлөө явчихж байгаа. Баггүй нөөтийн татвар төлөөл 10% төлөөл явчихж байгаа. Энэ 30,000 тонн. Тэгэнгүүт энэ хүн бид нартай адилхан олон зуун тэр нөөцийн овоолгонуудаас авчиж байгаа. Овоолгонуудаас аваад ингээд эрдэмэн компанич дураараа аваад тийм ээ. Ачи Техч дураараа аваад ингээхийн тулд эрдэнэ төлөвлөртөө гэрээ байгуулдаг. Эрдэнэ төлөвлөрийг өөрийнхөө талын хүмүүсээр томилуулдаг тийм ээ. Ингээд эрдэнэ ингэнгүүтээ бүр энийг амархан болгохын тулд 2015 онд ашигт малтмалын тухай хуулийн дээр өөрчлөлт оруулаад үүсмэл ордыг ашиглах тусгай зөвшөөрөл гэдэг нэр томьёог оруулж ирээд ингээ Ачи Техт компанид очиж байгаа. Ингээ Ачи Техт компани үүсмэл орд бид нар ашиглалаа гингүүтээ энэ нөөцийн энэ улсын хар харьцагны бодлогод 45 жилийн турш бий болсон энэ их асар их энэ баялагийг тийм ээ. Энэ одоо хөдрийн нөөцийг дангаараа зах хязгааргүйгээр эзэмших юм эрхтэй болоод авчиж байгаа. Энэ үүсмэл ордыг сая 2016 онд үүсмэл ордын зөвшөөрөл авчихсан. Инхээр бид нарт олдож байгаа нь энэ 8.12 л багхгүй юу? Энэ. Тэгэхдээ энийг маань А гэдэг хүн одоо хувьдаа авах гэдэг ингээд улаараа зүтгэхэд ингээд. Тэгэхээр би та нарт ганцхан юм хэлэх гээд. Өнөөдөр яг хөө зүгээр хувьцааг одоо хувьцаа эзэмшигчдийн хууль ёсны эрх ашиг, хуулийн дагуу гэдэг байдлаар бол юу ч гэж ярьж та нарын толгойг эргүүлж болно. Энэ дотор бараг юм байхгүй. Энэ бэлэн болцсон зэсийг хөдрийг чи ашиглахын тулд амар хэцүү өнтергээ яриад иж болно. Тийм ээ? Одоо бараг л энийг чинь хинч худалдаж авахгүй. Би л байх юм бол хүн худалдаж аав, тийм ээ? Надаас өөр хүн бол энийг чинь бараг зарж чадахгүй энэ гэдэг юм их ч ярьж солиорч. Ийм үгэнд ерөөсөө итгэж байна. Тэгэхээр бид нар өөрийн гэсэн толгойтой болохоор бид нар 8 тэрбум долларын үнэтэй энэ баялгаа бид нар үнэн зөвөөр нь тодорхойлуулад, тийм ээ? Энийг бид нар өөрсдөө ашиглая. Бид нар өөрсдөө тэр катодын зэсийн үйлдвэрийг хийж энэ 24,500 хүний хүч хөдөлмөрөөр бий болгосон энэ гэрээг яагаад дангаараа энэ хүн өнөөдөр ашиглах ёстой юм? А гэдэг иргэн яагаад дангаараа захиран зарцуулах эрхийг эдэлдэг юм? Яг энэ хүн үүсгэн байлгаж санаачилсан байж болно. Гэхдээ энэ хүнтэй ижил төстэй үйл ажиллагаа явуулдаг 1997 онд үүсгэн байгуулагдсан эрдэмэн гэдэг үйлдвэр 2012 онд үүсгэн байгуулагдсан Ачи Техт гэдэг компани тийм ээ. Эдгээр яагаад өнөөдөр 30 сая доллар гаргангуудаа ямар ч одоо өөр зардалгүйгээр энэ их баялагийг өнөөдөр Ачи Техтэд 5 жилийн турш ашигласан байна. Энэ эрдэмэн ихэд 20 жилийн турш идсэн байна тий. Яагаад эдгээр ингэ болоод тахад бид нар өнөөдөр авчихсан энэ 12 гэсэн энэ овоолгуудаа ашиглах гэж ийм их
Одоо юунд ороод сүулдэ бүр өөрсдөө мэдэхгүйгээр өрөнд орчихсан явж байгаа. Тийм ээ? Тэгээ тэр өрийг бид нар хувьцаагаараа төлөх болчиход явж байгаа өнөөдөр. Тэгтэл өнөөдөр яагаад хараа ингэж байгаа юм л да. Blue Moon компанитай нэг гэрээ байгуулаад тий. Техник эдийн засгийн үндэслэл гэдэг юмар яагаад даад авшгүй өрийг бий болгоод байгаа. Өнөөдөр бодиттой явуулсан ямар ч үйл ажиллагаа алга тийм ээ. Тэгсэн хэрэг цаасан дээр л энэ их өр бий болоод байдаг. Цаасан дээр. Энэ овоолго руу өнөөдөр энэ овоолгоноос өнөөдөр нэг экскаватор ажиллуулад нэг одоо хүдрийг үйлдвэрлэлөө оруулсангүй тий. Тэгсэн хэрнээ уул уурхайн үйл ажиллагаа явуулаагүй байж асар их өртөө болчихсон. Өөрсдөө өртөө болоод өрц та бүхэн. Хэрвээ уул уурхайн үйл ажиллагаа явуулаад ирвэл бүр 5% чинь бүр алга болох юм байна. Нөгөө 5% чинь бүр байхгүй. Тэгээд одоо нөгөө үйлдвэр ашиглалтанд ороод яваад ирэх юм бол асар их зардалтай ажилчдын одоо юу муунд одоо цалин мөнгөнд бүх юу нь явцсан. Бид нар одоо алдагдaltaй ажиллаж яана гэдэг нэрээр та бүхэнд ногдол ашиг хуваагдахгүй юм байна. Ийм л нөхцөл байдал үүсэж байгаа. Тэгэхээр энийг л авах хэрэгтэй. Тэгээд хоёр арга байгаа гэдгийг би хэллээ. Ерөнхий таймер тийм ээ. Өөр асуух юмнууд байна уу? Энэ ийм шүү. Өнөөдөр энэ 8-ын А12 дугаар энэ овоолгон дээр өнөөдөр хүртэл энэ зэсийн баяжмлууд бий болсоор л. Та бүхэн нэг л зөв хэлбэрхий ойлгочих. Хөвдөг зэс, хөвдгүү зэс тийм ээ. Тэгэхээр хөвдгүү зэс нь бол өнөөдөр энэ 45 жилийн энэ их хугацаанд энэ олборлсон зэсийн хөдрийн 60% эзэлж ирсэн. Хөвдөг зэс нь 40% эзэлж ирсэн. Тэгэхээр ямар их баялаг өнөөдөр энд хуурдлагдсан байгааг та бүхэн ойлгох тий. Асар их овоолгууд энд байна. Улсын нөөцөнд автсан. Энд чинь цэрэг дайны зориултаар Оросууд байлгаж ирсэн. Яагаад гэвэл Японууд Хятадуудын халдан түрэмгийл болсон цагт энэ овоолгуудыг шууд боловсруулах замаар мөнгө цэрэг дайны санхүүжилтийг босгож энэ улс эх орныг батлан хамгаалах энэ төрлийн хар хайрцагны бодлогын хүрээнд байсан. 90 он хүртэл энэ байжгаад 97 оноос хойш отхон бэлгийг хурж ирснээс хойш алдагдсан байна. Хаягдал болж хувираад нэршлүүд нь өөрчлөгдөд тэгээ сүүлдээ бүр баг агуулгагүй зүгээр шороо болж хувираад энэ тийм ээ. Тэгэхэд асар их юм. Ер нь аль ч улс орнд тийм л байдаг л да. Аль ч улс орны үйлдвэрүүд дандаа нөөцийн далангуудыг бий болгож явчихдаг. За тийм байна. Тэгээ яагаад 1900 одоо 2000 оны ихэр хаа тэр нэг эрдэнэ төлөвлөр чинь баахан одоо тэр нөгөө дэлхийд дээр зэсийн он хямраад те ганцхан одоо дэлхийд дээр баг эрдэнэ төлөвлөр хэвийн байдлаа хадгалж үлдсэн. Ийм ядуу орн байж чиж. Энэ нөөцийн далангаа ашигласан байхгүй. Бодлого нөөцийн далангаа ашиглаад бэлэн байгаа зэсийн хөдрөө баяжуулах, боловсруулах замаар зараад тэргээрээ эрдэнэ төлөвлөр тэр зах зээлийн хүндрэлийг давсан баг. Тийм учраас та бүхэн энэ бүх шалтгаан толгоонуудыг сайн ойлгож энэ дээр явах хэрэгтэй байна. Өнөөдөр энэ цэс эрдэнийн хувь гэдгийн энэ хувьцааг та бүхэн ингээд алдах юм бол өнөөдөр одоо тэгээд гартаа ороод ирсэн энэ их баялагийг алдаж байгаагаар одоо тэгээд юу гэж ярих вэ тийм ээ? Ийм байж болохгүй алтан дээр суусан гуйлагчтай адилхан болж хувирна шүү дээ. Өнөөдөр та нарт 24500 майг өгсөн. Өнөөдөр та нарыг яг 100000 төгрөг чи гаргаа үстэй. Чи сая төгрөг гаргасан тийм ээ? Энэ байдлаар нь бол хувьцаа эзэмшигчдийг ялгаж салгах хэрэг байхгүй. Өнөөдөр компани засаглалын тухай хуулиараа 100% хувьцаа эзэмшигч хувьцаа байна гэж тооцоолоход энийг 3.1%-аас доошгүй хувийг эзэмшиж байгаа этгээд хяналтын багцыг эзэмшнэ гэсэн заалт байдаг. Энэ нь юу гэсэн үг вэ? 100% 3% таахтар 33.3% тийм үү? 33.3%. За 33.3% бол яагаад ч хяналтын багцыг эзэмшиж чадахгүй. 33.4 болоод хувирчих юм бол энэ хяналтын багцыг эзэмших хэрэгтэй болчихж байгаа. Тэгэхээр та бүхний багц маань уг нь 60% байсан. 60% чинь өнөөдөр 5% болоо хувирсан байхгүй. Тэгэхээр ямар ч саналын ирэхгүй. Ямарваа нэгэн одоо саналаа хэлээд ногдол ашгаа ингэж хуваая, тэгье, давуу эрхийн хувьцаач биш байхгүй. Одоо хувьцаанууд чинь алтан хувьцаа гэж, давуу эрхийн хувьцаа гэж, энгийн хувьцаа гэж те. Энэ ногдол ашгуудыг яаж авдгийг, яаж үйлдвэрлэлийн одоо тэр ашиглалтын зардал, одоо тэр хуваарлалтанд яаж оролцдгийг энэ бүхэн ялгамжтай. Тэгэхээр энийг бол энэ наривчлсан юмнуудыг л яг бай бид нар шүүх хурал дээр маргалдаад ингээд хуваарлчиж болно, зохицуулчих болно тий. Та бүхэн бол ижил тэгш эрхтэй давуу эрхийн хувьцаа эзэмшигчээр оролцох нь зүйтэй байна. Тэгэхээр одоо 60% алдаж болохгүй. Тэгээд жир нь яагаад энэ хувьцаанууд их ойлгомжгүй зүйл байдаг л та. Нэг болохоор 100 төгрөгөөр ингээд зарагдаад байждаг.
Тэгснэ А гэдэг иргэн одоо танаа гүйцэтгэх захирал чи нэг өглөө босч ирэл. За ер нь юу яана? 1000 төгрөг болгоно. Оо за гал 1000 болчихдаг тий. Тэгэл явж яснаа нэг мэтгэд буцаад хувьцаа эзэмшигчдийн хурлаар 105 төгрөг болсон шүү нөгөө хувьцаач. Ингээд дээшээ доошоо ерөөсөө ингээд ямар ч хяналтгүйгээр юм болчихсон. Тэгэхээр энэ бүхэн дээр та нар ямар ч санхүүгийн хяналт, компани засаглалын хяналт байхгүй болчиход байгаа юм л та. Тэгээ өнөөдөр энэ 8 тэрбум долларын үнэтэй техник эдийн засгийн үндэслэлийн та нар үзэх хэрэгтэй. Үзье. Яагаад даваа жавгаан нөгөө дамдын жавгаан хийсэн техник эдийн засгийн үндэслэл хүчингү болоод хувирчих. Тэгэхэд өнөөдөр дамдын жавгаан хийсэн техник эдийн засгийн үндэслэлийг даваа явуучих шүү дээ. Өнөөдөр нөгөө Бристол гэдэг нөгөө нэг айхтар 8 тэрбум төгрөгөөр техник эдийн засгийн үндэслэл хийсэн компани техник эдийн засгийн үндэслэл байхгүй байх шүү дээ өнөөдөр. Өнөөдөр тэр дамдын жавгаан техник эдийн засгийн үндэслэлийн үндсэн дээр л өнөөдөр үйлдвэрлэл барих бүх төслүүд явагдаж байгаа. Яг хөө зарим нэгэн зүйлүүдийг бол нөгөө А гэдэг иргэн болон түүний тойрон хүрээлэгч цөөхөн тооны хүмүүс бол чи сайн мэдэхгүй гэж энэ гэж ярьж болно л тэр хамаагүй. Гэдэг байдлаа тэр шүүх хурал дээр гарга. Бид нар шүүх хуралдаар шийдүүлээ. Ард түмний өмчийг нэг хүн захиран зарцуулах эрхийг эдлэхгүй. Тэр хүн яагаад анх 2010 онд энэ компани үүсгэн байлгах яагаад 6 сая хувьцааг өөртөө шууд авчиж байгаа. Яагаад 40% шууд эзэмших хэрэгтэй болчихж байгаа тэр хүн. Энэ бүхэн дээр энэ үл ойлгох эргэлзээтэй нөхцөл байдлыг аяг их дагуулж байгаа шүү. Тэгээ манай ард иргэд энэ дээр ойлгож өөрсдийнхөө одоо илэрхийлэх гэж байгаа хүсэл зоригийг хуульд нийцүүлж явж байхгүй бол өөрсдөө одоо хохироод бас л одоо 90 оны хувьчлал шиг юм болоод тоцрох юм шүү. Энэ бүхнийгээс ойлгоо. Өнөөдөр одоо тэр зэс эрдэнийн хувийн хувьцаа эзэмшигчдийн тогтоолыг хүчингү болгох боломжтой нэг л зүйл байна. Энэ юу гэхээр өөрөө нэгэнт санхүүгийн зохицол хорооноос нээлттэй хувьцаат компани биш вэ, хаалттай хувьцаат компани биш вэ, хувьцаат компани эрх зүйн байдлыг хадгалж үлдэх ийм компани биш вэ гэд тодорхойлоод өгсөн болохоор хувьцаат компани гэсэн нэршлийнхээ хүрээнд явуулж исэн бүх үйл ажиллагаа нь хүчин төгөлдөр бусад тооцогдох юм нөхцөл байдал үүсчихэд байгаа. Тэгэхээр тэдний өөрсдийнхөө яг зүгээр тархиндаа бодож олсон энэ бол хуулийн дагуу зүйл ээ гэд ингээд яриад ээж болно л та. Энэ зүйлийг яг шүүхтэр хуульд нийцэж яах үгүй юу гэдгийг харъя л та тийм үстэй. Тэгээд одоо бид нарыг өрөнд оруулчихад байгаа нэг гэрээ байгаа шүү дээ. 2016 оны 3 сарын 2-ны өдрийн Блюмон компанитай хийсэн гэрээ тийм. Блюмон компани ягаад өөрийнхөө охин Бристол гэдэг компаниг оруулж ирээд 70% тэрэнд өгчөж байгаа. Гэрэн дээр тийм байхгүй шүү дээ. Бристол гэдэг компаниг оруулж ирнэ гэж. Тэр битгээл үйлдвэр бариад тийм ээ. Үйлдвэр бариад хэрвээ одоо тэр алдагдaltaй ажиллах энэ тэр юм бол ямарваа нэгэн өр төлбөрийг зэс эрдэнийн хувьас авахгүй гэж заачихсан шүү дээ 3-2 дээр. Тэгсэн хэрнээ ягаад гинтхэн одоо өнөөдөр ийм яриад ингэ явчих. Энэ дээр маш их мөнгөний болохоо лойвор яваад байгааг л харуулдаг. Энэ 3 сарын 2-ны өдөр энэ гэрээ одоо энэ үйлдвэр байгуулах гэрээ байгуулж штэ зэс эрдэнийн хувь. Одоо Блюмон металл 2 тийм үү? Блюмон металлс гэдэг 2 компани байгуулж байна. Гэтэл их хэмжээний хилцлийг компани тухай хуулийн 91 дэх зүйл дээр зааснаар компани нийт хөрөнгийн 25%-аас дээш хэмжээний хилцлийг хийх тохиолдолд хувьцаа эзэмшигчдийн хурлын шийдвэр гарна гэж заагдсан тийм ээ. Энэ эрхийг олгоно шүү дээ. Тэгэнгүүт гинтхэн алдаа гаргаснаа ойлгонгуудаа 3 сарын 21-ний өдөр хувьцаа эзэмшигчдийн хурал гэдгийг зарлаад 21 хоногийн дараа за энэ гэрээг баталгаажуулах шийдвэр гэдэг юм гаргачихж байгаа. Энэ өөрөө бас хууль бас. Энэ гэрээг хийхээс өмнө зөвшөөрөл эрхийг олгох хэрэгтэй шүү дээ. Энэ гэрээг хийх эрхийг тийм. Тэгээ энэ эрхийг авчиж энэ тэрнээс ш дараа нь баталгаажуулах юм ажиллагаа байхгүй. Тэгээд нэг хувьцаа эзэмшигч нэг саналын эрхтээ оролцсон тийм үү? Их бага хувьцаа эзэмшиж байгаагаас үл хамааран гэтэл 24500 хүн нэг саналын эрхтээ оролцсон тийм ээ. Гэтэл энэний хэлбэрчлэх зорилгоор 100-ийн дарга 1000-ийн дарга тэр гингүүтээ нэг хүн төлөөлнө гэдэг ингээд тийм өөр одоо монголчлох арганд оруулчихж байгаа юм л та. Тэгээ энийг хуульд нийцэж байгаа юм шиг яриад тайлбарлаа явчихдаг. Тэгээ энэ бүхэн дээр та бүхэн анхааралтай хандаж санал онол байвал хэлж юу ягаарай. Одоо энэ хөдөлгөөнд
маш идэвхтэй оролцлоороо бидний хамгийн гол зорилго бол энэ 8-12 гэдэг энэ баялгаа ямарваа нэгэн нэмэлт хасалтгүйгээр өөрсдөө 100% 24,500 хүн ижил тэгш эрхтэйгээр эзэмших явдал байна. Бид нар тэр 600 сая төгрөгөө одоо бас нэхэж авах хэрэгтэй. Тэр 580 сая төгрөг л дөө. 580 сая төгрөг одоо хаана байхгүй. Өнөөдөр бүр ингэж байна. Гэхдээ та нар хамаагүй энэ хувьцаа эзэмшихээ болиё гэвэл хамаагүй. 7 жилийн өмнө манай хувьцааг та нар сая төгрөгөөр авчихсан байна. Эний чинь яг хүүтэн үгүй. Сая 200 мянга болгоод өгчий. Яг тэгтээ өгтөө та нар одоо шилжүүлээд өгчих. Надтай нэг гэрээ байгуулчих. Би яг 2-3 жилийн дараа энэ үйлдвэр байгуулсан дараа 10 жилийн дараа ч юм уу энийг ч өгчий. Мөнгө ч өгчий. Гэхдээ нэг энэ тэр хүнтэй ярьж байгаа юм шиг юм яриад байгаа байхгүй юу? Тэгээ энийг та бүхэн ингээд сонсоод ингээд суугаад ахлаарэ толгоо нэргээд ингээд тэр хүнийг энэ хүмүүсээр яавал яаж тоглож болох юм тийм ээ. Эн чинь яаж ийм ихлээр дараа нь тэр хүн 2020 онд их хурлд нэр дэвшин тийм үү? Энэ ингэх үедээ та нарыг амигүй боол болгон ашиглах ийм болгоч. Яг тэр хүн та нарт мөнгө өгнө тийм ээ. Тэр хүн одоо та нарын хувьцааг одоо энэ нөгөө Блюмон юу хоёроос Престол хоёртойгоо гэрээ хийгээд 9% хуваарлах эрхийг олж аваад шүү дээ тэр хүн тийм ээ. Одоо 9% над дээр шилжүүлчихээ. Энэ ногдол ашиг чинь би жил болгон хуваарлж яа гэдэг. Мөнгө өгөх гэж байгаа хүний бид нар гарыг л харна шүү дээ. Тийм ээ. Тэгээ тэрэн дээр надад саналаа өг. Тэгэх юм бол би одоо энэ 9%-ийг өсгөн шүү энэ тэргээ тийм ээ. Ингээ сонгуулийнхаа сурталчилгаанд ашиглах энэ далд маш их олон сандаа бодлууд байгаа л. Хүнийг ингэж амигүй болгон ашигладаг л. Мөнгө авах гэж байгаа юм чи хүн яах юм бэ? Мөнгө өгөх гэж байгаа хүнээ л бөхөлзөөд байгаа шүү дээ тийм ээ. Ийм байдал байгаа шүү тий. Тэгэхээр хэрвээ та бүхэн одоо ингээл энэ үйл ажиллагаанд нэгдээд орчих юм бол одоо оройтойгүй байгаа. Яг вэ 24 мянган хүний 23 мянган өгчхөг хамаагүй. Нэг хувьцаа эзэмших хамаагүй өөрийнхөө эрхийн төлөө тэмцэх ёстой. Би 10 мянгаар авсан байж болно тэр үнийн дуу хамаагүй. Би хувьцаа эзэмшигч. Тийм учраас би өөрийнхөө нэг саналын эрхтэй оролцсон хуралд тийм ээ. Би хэн нэгнэр төлөөлөхгүй. Би энэ хувьцаагаа би үнэн зөвөөр би энэ компаниас ямар үр шимийг хүртгэснээ би нэгэ мэдэх хэрэгтэй. Өнөөдөр энэ компани уул уурхайн олборлтын үйл ажиллагаа явуулахад нэг төгрөгч зарлагдаг. Хамгийн хүнд хэцүү үйлдвэрлэлийн ашигын ер нь 70% нь уул уурхайн олборлтын үйл ажиллагаа байдаг шүү дээ. Зардал байдаг. Та бүхэн тэрийг мэдчихлээ. Сайн мэдчих. Энэ үйлдвэрт ажилладаг хүмүүс тийм ээ. Тэгэхэд чинь зүгээр үнгүй бий болцсон баялагийг одоо хойрлоход ийм их нүсэр ажиллагаа болно гэж юу аах вэ? За энэ дээр нэг аюултай зүйл нь Монголын цэс корпорац ороод ирж байгаа. Энэ Блюмон, Металлс, энэ Бристол гэдэг энэ хоёр компани, энэ хоёр чинь нэг компани шүү дээ тийм ээ. Энэ хоёрын ард талд. Энэ Блюмон компани өдөртөн чиглүүлэгч чинь оюун дээр тийм үү? Энэ оюун дээр эрх мэдэл албан тушаалаа уруулан ашиглаж байгаа өнөөдөр. Энд элбэг дөрж цаанаас нь өдөртөн зарж байна. Элбэг дөрж цагаанаар. Элбэг дөрж цах хязгааргүйгээр өнөөдөр энэ их нөөцийн баялагаас ямар ч шаналтгүйгээр идэж байна. Үүсмэл ордны цохол шүүрлэг гэдэг. Тэр хүнийг унтаад сэрхэд энэ үүсмэл орд эрдэнэ төлөвлөр энэ үүсмэл ордон дээр нөгөө л нэг 60% цэсээ аваачаад асгаж л. Энэ үүсмэл орд чинь өдрөөс өдөрт өсөн томорсоор л. Унтаа сэрэгтэн л ингээд улсын зардлаар ингээд мөнгө хийгээл. Манай 8-12 ч гэсэн ялгаагүй бас л өсч л байгаа. 8-12 ч гэсэн. Ялгаагүй шүү дээ. Ялгаагүй шүү дээ. За нэг 3 жилийн өмнө 700 сая долларын нөөцтэй гэд батлуулсан техник эдийн засгийн үндэслэл байна л да. Эрдэс соёлын ашигт молонтын газрын эрдэс соёлын зөвлөлөөр батлуулсан. Эн чинь өнөөдөр тэрбум доллар болчиход явчихлаа. Түгэл тийм ээ. Бид нар хамаагүй тэр нэг дарж хийсэн нөөцөнд нь итгэе л да тийм ээ. Техник эдийн засгийн үндэслэлд нь итгэе хамаагүй. Тэгээ бодхол өнөөдөр өсчихлээ. Бид нарыг маргалдаад явж байхад өсчихлээ. Тийм ээ. Тэгэхээр бид нар энэ усны ундраг мэт өсөн нэмэгдэж байгаа энэ их нөөцөө бид нар ингээд зүгээр алдахыг та нар өөрсөндөө хүлээн зөвшөөрч болохгүй. Үр хүүхдийнхээ өмнө та нар хариуцлага тэжээнд итгэх үүрэг хүлээдсэн байгаа. Энэ амьдралын чинь ганц алтан боломж. Тийм учраас энийг хэн нэгэн залтай этгээдийн гарт ингээд алдчих болохгүй л. Энэ чинь Монголын ард түмний явж. Дээр нь бүр та нар хамгаалагч нар нь болж. Энийг хамгаалах эрх нь үүсчихсэн бай. Их гоё боломж үүссэн байгаа ш. Ард түмний тэжээх, ард түмний одоо баялагаар хангах энэ том боломжийн таанад үүссэн биш. Тэгэхээр одоо энэ дэмжлэг маань бүгдээр ард түмнийхээ дэмжлэгтэйгээр явж бич та нарын ажил
өшөө хүчтэй болно тийм ээ. Тэгэхээр энд л одоо ингээд үндсэндээ 40 хэдэн жилийн хугацаанд хамгийн хямд орлогоор зардлаар цэвэр зэс бий болдог бэлэн бүтээгдэхүүн маань бий болцсон байгаа байхгүй юу? Сая ярьж штэ 60% эсэлсэн зэс буюу одоо хөвдөг зэс гэж хөвдгүү зэс гэж яриад байна ш тийм ээ. Энд чинь нөгөө халуун термийн үзэгдлийн процесст бий болсон нөгөө эсэлсэн одоо бусад хөгжил төрөстэй эсэлсэн зэсийн баяжмал байхгүй юу тийм ээ. Энэ баяжмал нь тухайн үеийн одоо уулын баяжуулах үйлдвэрийн технологиор хөвлөн баяжуулах технологид нь болдгоо учраас энэ чинь тусгай газар хадгалаад байгаа шүү. Ялгаад бүр. Энэ технологи сайжирсан үед энийг ашигланаа. Үйлдвэрийн нөөцлүүлсэн үед энийг ашиглах юм аа. Энэ Эрдэнэ хот чинь Монгол улс чинь энэгээрээ санхүүжих юм аа гэд хадгалсан нөөц нь байхгүй юм чинь. Одоо үнэндээ хэлэх юм бол одоо охтны хоёё нөөц хэрмний самар нь байхгүй юу? Самрыг аваад улгачууд түүчээр хэрм яадаг үү те? Энэ шиг л байхгүй. Тэр чи аргаа ядсан амтны аргас өөрийгөө боож ална гэдэг. Ийм том баялагын сахин хамгаалагч манаачлан болох үүрэг та нарт бий болчлоо. Энийг бид нэр орон даяараа сурчдаг. Бид нар энийг чинь дангараа аваад идэ та нарт барахгүй хоол. Та нар зүгээр алтан жорлон хийгээс суусан арабын саятан шиг амьдраад ч идэж барахгүй хоол. Энэ од чинь. Эний чинь хэсэг бүлэг хулгайч нар та нараас булааж авах гэдэг нь шүү дээ. Хамгийн гол нь энийхий төлөө тэмц. Өчүүхэн хэсэг нь та нарын гарт орж ирчээд байх та нарын өчүүхэн хэсгээс. Энийг би болгоод ард түмэнтэйгээ сайхан бүгдээрээ нийлээд хангалуун амьдрах боломж нь байгаа байхгүй юу? Хамгийн хүнд уул геологийн тийм ээ хамгийн хүнд ажил хаана байдг вэ? Одоо энэ том уулыг чинь аваачаад ингэж ухаад энэ шороог нь аваад англин ялгаад энэ доор нь байгаа нэг жоохон хөдрийн битийг авах энэ технологи хамгийн хүндчтэй. Хамгийн их зардал гардаг нь энэ байхгүй юу? Гэтэл одоо энэний доор нэг үеийн хуулж аваад авахын тулд дээр нь байгаа нөө эсэлсэн энэ хэсгийг чинь салгаж аваад энэ цаахан уулцсан байгаа байхгүй юу? Тухайн үеийн технологийнхоо хүчин чадлаар энэ чинь уулцсан байна. Энэ доорхыг аваад тэрэндээд одоо тэр багцаалын хойтлын том даланд нөгөө юугаа хийж нунтаг болгоод хөвлөн баяжуулалт авцсан байж та зэсийг аваад зараад игээд одоо Монгол улсыг 40 жил хийж ишлээ. Энэ дахиад 40-50 жил энэ Монгол орноо тэжээх энэ эрдэнэ төлөвлөрөө ажиллуулах бүрэн боломжтой ийм том технологийн шинжилгээ хийгээд ажиллах боломжтой энэ имийг үнэхээр одоо та нарын амьдрал насаараа ажилласан энэ хөдөлмөрийн үнэлээд эрдэнэ төлөвлөрийн баяжуулах үйлдвэр нь ард түмжин та нарт өгсөн байна шүү дээ. Энийг хамгаал. Энэ та нарын боломж төдийгүй Монголын ард түмний өмнө хүлээсэн аюул чухал үүрэг чинь шүү. Энийг л хэдүүлээ хамгаалъя. Эний төлөө энэ хувьцаагаа нэг ч хувьцаагаа алдахгүй төлөө юу. Дээр нь хувьцаа гэдээ яриад ш сайн нөгөө. Энэ Блуман гэж нүү ямар ч гинөө янз янзын нэртэй компани хөрөнгө оруулаад ингээд эрсдэл гаргаад ажилдаа аливаа хилцэгч хоёр талын гэрээний хилцэгч энд хөрөнгө оруулъя гэсэн бол өөрөө алдагдлаа хүлээх ёстой. Эрсдлээ хүлээх ёстой. Гэтэл тэр эрсдлийг та нарын хувьцаагаар хүлээх гэдэг нь юу шүү юм бэ? Энийг л хүлээн зөвшөөрөхгүй тэр одоо холбогдох өнгөлөгчөөр дамжуулаад хуулийн хэлтийн байгууллагаар манайх чинь төртэй, хуультай, хяналттай орно шүү дээ. Энэгээрээ эрхээ хамгаал. Энд нэг хүн нэгдэхгүй шүү. Би өнөөдөр ирээд ярихгүй л та хувьцаа эзэмших юм. Танд ямар эрх байгаа? Тийм ээ? Та нар тийм эрхтэй болсод. Эрхтэйгээ байхын тулд нөгөө хувьцаагаа хэнд ч алдахгүй төлөө л одоо алдаагүй бичиг баримтынхаа тэр одоо завхарсан одоо манайх чи янз янзын завхарсан хууль дүрмүүд, журмууд тийм ээ хуулиасаа давсан журмууд гацсан энэ үед та нарын имийг булаагаад авах боломж нь эднэрт байгаа байхгүй эрх мэдэл нь байна, мөнгө нь байна эднэрт. Тэгэхээр энд авталгүйгээр л одоо яг хуулийнхаа дагуу бүгдээрээ нийлж хамтар тэмцэж энэ хувьцаагаа хамгаалж байна. Ийм л юм захимаар байна. За баярлалаа.
Намайг Чинбат гэдэг энэ дотроос таньдаг нэг 10 гаруй хөл байна. Усан танихгүй. Би хондоо энэ сэсэрдний компани байгаа гэсэн тийм ээ. Тэр үс би одоо нэг одоо загсан хүн байхгүй юу? Тийм ээ. Бүх юм мэднэ. Нэгтэн бодохгүй. Нэгтэн бод Чинбат гэдэг хүн. Ингээд би хондоо энэ асуудал бол үндсэндээ энэ 17 оны 3 сард мэдгдсэн байхгүй юу? Тэр бүгдээ эсвэл би эсрэг хүрсэн. Байхгүй юу? Тэгээд процесс яри. Тэгсэн чинь 10 сар ихээр нэг тийм алтыг уулзах ихгүй. Тэгсэн чинь та гадаа утгаар юм яриад байна. Битээ тэгээ. Хөө би бод үний юм ярьсан. Энэ хүн ярьдаг гэж ярьж байхгүй. Тэгсэн чинь болоо. Тэгсэн чинь та хүний өмнөөс гомдлох хэрэггүй гинэ. Тэгээ алтыг ихээр тэр муудсан. Тэгээ би энэ хүн байгаа юм. Германы ингэж тайлбар атсан бэ. Бүгдийг ярьсан. Тэр яг тэгээ ингэсэн үсээ одоо намайг гэж юм гинэ. Баяраа алт би нэг манай хүүхдүүд байгаа л дээ тийш. Нэг 8 хийх гээд энэ барьсан тавьчихгүй юу? Тэр хүнд олигдол алдсан. 15-д шүү дээ. 2015 тий. Тэгсэн чинь тэр алтай юу тавьсан? Баяраа барьсан тавьсан байсан. Юу банкд пассворттэй. Тэгээ ярихгүй алтай гэхгүй би одоо сарын эцэс бүүн зовлон байна. Надаа би юу барьаа мөнгө хэрэг болоод барьаа юу тавьсан чинь банкд тавьсан чинь сарын эцэс бүүн зовлон. Тэгээ ярихгүй гэсэн чинь үгүй манай хүмүүсүүдийг би бас барьаа ингэчлэг ярихгүй гэсэн чинь одоо ингэж ярьж байгаа шүү дээ. Чимот барьаа одоо алдсныхаа надад мөнгө өгсөн гэж байгаа хгүй. Би энэ хүнтэй уулзж байгаа артикл хийж байгаа. Би чамаас нэг төгрөг нэхээгүй. Энэ хүний Шингис гэж байна шүү дээ. Ямар нэг төгрөг нэхээгүй. Тийм ээ. Би энэ 20 гэдэг мөнгө хүний төлөө явж байгаа. Энэ дотор юм дөө. Миний төрсөндөө одоо бас мэдэхгүй яагаад тийм ээ. Өвчтэй илгэний сараас те утаас явж байгаа өгсөн байхгүй юу? Өшөөг энэ дотор баг энэ дотроос гарах юм бол нэг хань цуг явж байгаа өгсөн зөндөө байгаа. 10 цууд гэдэг юм ээ. Тэгээд энэ төлөө явж байгаа ингээд одоо амин амьдралаа тийм ээ цалингаа барьцаал явж байгаа юм байхгүй юу? Ийм л болж байгаа. Тийм учраас би энэ явна би. Тийм. За манайхаа нэг зүйл байгаа. Blue-ийн компани аль хэдийн компани засаглалд ороод ирсэн байгаа. Гүйцэтгэх захирлаар нь одоо Чингис гэдэг нөхөр томилогдоод одоо цэс эрдэнийн хувийн чинь одоо бүр одоо бид нар 91% эзэмшигч мөн шүү дээ гэж яаж байгаа шүү дээ. Тэг яг сандар байгаа юм зөв гэж тийм ээ. Энэ дээр нэг зүйл байна. Компани өрийг хувьцаагаар солих шалтгаан зорилго гэсэн байна. Тэгсэн чинь энэ дээр компани цэсийн үйлдвэрийн төсөл хөгжүүлэлт гинэ. Одоо ингээд нэг юм сонин нэг юм гаргаж ирдэг байхгүй юу? Төсөл хөгжүүлэлтэнд бол энэ хувьцаа эзэмшигчдийн хувьцааг өхөөсөр аргагүй байна. Тийм ээ? Мөн компани үйл ажиллагааны зардал энэ хувьцаа эзэмшигчдийн хувьцааг өгье, бусдад өгье, тийм ээ? Мөн одоо хувьцаа эзэмшигчдийн хөгжлийн төвийн барилгын санхүүжилтэнд энэ хувьцаа эзэмшигчдийн хувьцааг өгье. Ийм гурван үндсэн шалтгаанаар та нарын хувьцааг өгнө гэдэг байна. Тийм. Гэтэл одоо яг тэ энэ гэрээ байна л да 2000 компанитай хийсэн гэрээ. Энэ гэрээний 3-2 дээр Blue-ийн компани нь гэрээний үүргээ зөрчсөн буюу биелүүлээгүй улмаас төсөл хэрэгжүүлэх боломжгүй нөхцөл байдал үүссэн тохиолдолд тэдний гүйцэтгэсэн ажлууд нь цэс эрдэнийн хувь компани өмчлөлд шилжих бөгөөд үүний төлөө цэс эрдэнийн хувь компани нь Blue-ийн ямар нэгэн төлбөр төлөхгүй л гэсэн байна. Энэ гэрээ хүчинтэй шүү дээ. Гэхдээ тэгээд тэр тэцүү мэцүү хийсэн мөнгөний бид нар төлөх үүрэггүй байна шүү дээ. Гэхдээ тэгээ яагаад өнөөдөр тийм одоо ингэж байгаа $250,000 дамжин жавгаагаас мөнгө аваад хийлгэж гисэн тийм. Тэрийн дамжин жавгаа мөнгө авахгүй хайчаа авахгүй бидраас нэхээгүй. $420,000. $420,000 нь бол хамаагүй тэр нь бол $170,000 нь бол хувьдаа хэрэгжилж гисэн мөнгө. Хувь шиг компани ажилч хангуулж байгаа. Өрийн дарсан байна. Тий, өрийн дарсан ч гэдэг тэр нөгөө А гэдэг иргэний өрийн дарсан. Тий, тэр. Тэгээ $250,000. Ингээ нийтдээ $420,000 болж байгаа байхгүй юу? Тий. Тэгээд
Гэтэл энэ 420 мянган долларыг хүн авахгүй гэж залхаад хаяа явж байна тийм үү? За 250 мянган доллараар тэцүү хийсэн. Энэ нэг тэцүү энд байна. Гэтэл энэ 4 сая доллараар нэг тэцүү билион компани хийж. Энэ хоёр юугаар ялгаатай? Яагаад ийм зах хязгааргүй хоорондоо нэг тэцүү их гэж ийм амар үнийн зөрүүтэй байна? Адилхан 5 доош, 5 мөргөн доо. Адилхан 5. Тэр техник эдийн засгийн үндэслэл чинь зөвхөн энэ бэлэн байгаа алтан уулыг яаж бүгж одоо эмэг болгох вэ гэсэн юм л байна шүү дээ. Гэхдээ энэ чинь одоо тэгж их зардал гараад байгаа шүү дээ. Ямар шаардлага вэ? Тэгж их тэцүү техник эдийн засгийн үндэслэлгээд уул уурхайн одоо газар шороаны ажил хийх гэж байгаа юм шиг энэ автоолын тэнд нь овоолно энийн ингэн тийм ээ. Одоо ингээд одоо усыг ингэж энэ уул уурхайн үйлдвэрлэлийн зардал байхгүй шүү дээ. Тэгэхэд яагаад ийм өндөр үнээр өөрийнхөө компаниг чадамжинд тохируулж компани техник эдийн засгийн үндэслэл биш шүү дээ. Тэгэхэд ингээд 4 сая долларын дэхтэй техник эдийн засгийн үндэслэл байхгүй. Өнөөдөр байхгүй. Өнөөдөр дамжин жавгаан 250 мянган долларын техник эдийн засгийн үндэслэл явж байгаа. Энийг л ашиглаж байгаа. Энэ хөгжлийн төвийн барилга гэдэг нэг яриад байдаг юм аа. Энэ бол яг хөө зүгээр асар их хэмжээний мөнгө авснаа муун далдлах, ийм халахвчлах зорилготой ийм одоо бүтээн байгуулалтын үйл ажиллагаа. Энийг 1 тэрбум 700 сая төгрөгөөр бүтэх ийм барилга гэж тодорхойлчихсан байна. Нийтдээ баригдаад ашиглалтанд орох тийм үү? Тэгээ энэний 600 сая өгчихсөн гэж байна. Тэгээд 8 тэрбум 200 сая төгрөгнөөс 600 сая төгрөгийн тийш нь өгчиж тэгээд 7 тэрбум төгрөг хаана? Өнөөдөр байхгүй. 7 тэрбум 500 сая төгрөг өнөөдөр байхгүй. Энэ яг л энд ажиллаж байсан Чимбатгой тэнд нэгтлэнгаар ажиллаж байсан. 2010 оноос хойш 2017 оны хүртэл ажилласан. 2017 оны 10 сарын хүртэл ажилласан Цэсэрдний хувьд. Гэтэ халаагүй шүү дээ. Одоо халаагүй байж. Энэ нь цалингууд ажилласан. Ажилдаа орох гэдэг байна. Гэхдээ тийм юм бол цөөхөн 10 атхан хүний цалин тэр 7 тэрбум төгрөг явчихсан юм байна. Тэгээ та нарын хувьцаа хөдөлгөж авсан 600 сая төгрөг тэрэнд явчихсан юм. Яг одоо та бүхэн түрүүн бид нөгөө задаргаануудын ярьсан шүү дээ, тий? 6 тэрбум 482 сая төгрөг нь дансаар орчихсан байна. Тэгээд 1 тэрбум 700 сая төгрөгийн бэлнээр нь авчихсан байна. Алтайг авсан. Тийм. Монгол төгрөг. Яг хөө зөвхөн тэрбум 8 тэрбум 482 сая төгрөгийг би зөвхөн 4 сая доллар л гэж хэлж байгаа байхгүй. Энэ бол ганцхан Блэймон компаниас авсан гэж байгаа. Яг Бристол энэ төр гэж ярьдаг л да. Мөн одоо цаана нь бол зөндөө олон юмээс мөнгө авчихсан зүйлүүд бол байгаа. Ингээд нийтдээ бол одоо хэний дандин жогоогоос авсан 420 мянган доллар. Та бүхэн 600 ингээд 10 одоо төр байгуулъя гэдэг. Энэ 10 тэрбум төгрөг яагаад алгуулчихвоо? За та бүхэн маань өөр асууж лавлах юм байна уу? Таваач та чимээгөө таарна жоо хайр. Ингээд таахгүй. Би хаалж хувьцаага нөгөө буцааж авахсууд нь аваа. За. Авахсууд нь одоо хувьцаага авах гэдгээр одоо нэг юм карт өгдөг шүү дээ. Тэнийг л асууж байгаа. Тэр энэ хувьцааг яахтай ингэж байгаа. Та нарын хувьцааг би өрөнд өгөхгүй болохоо болж байна. Та нарын хувьцаа 9 хувь болсон шүү. 9 хувь дотор чинь өөрийнх нь 4% явж байгаа шүү дээ. 5% болсон байна шүү. Хэрвээ та нар 5% хувьцаа эзэмшээд нэг 20 мянган хүнийг ярьж байгаа шүү. Тэр 5% дотор нэг хүний хувьцаа бүр 0.0 бүр 100 мянган хэдэн болоод бүр алгацсан ба тий. Тэгэхээр энэ дээр энэ хувьцаагаа та эзэмшихгүй гэж байгаа бол тийм үү? Эзэмшихгүй гэж байгаа бол та анх бодлож авсан мөнгөө буцааж аваарай. Авцааж автаа 10 жилийн дараа гэж. Яагаад гэвэл компани ашигтай ажиллаад ноогд ашиг барьж чадамжтай болсон. Тэгэхээр өдрөөр ажлынхаа цалин өгнө. Тэгэхээр энэ төв шиг ярьж байгаа тийм. Ахын хүнээс авах шиг ярьж байгаа. Одоо энэ би нэг асуулт байна. Одоо бид нар бол энэ ойлголтыг аваад одоо өмнө нь
танаас асуухад бид нар төстэй тэргүй энэ хүнд хохирогшуулсан байгаа мэдээд өрөнд орсон бидний хувьцаа явж штэ. Тэгэхээр одоо бид нар ямар гарах вэ? Яг нэг үгэлэхэд бид нар энэ сэрдний хувьцаас бүгд ингээд сууцгааж байна. Бид нар одоо энэ хамт олноор тэр компани дээр одоо бид нар яваад ороход тэр зүгээр хэл амлах бид нар үдийн наснаас мягтуудаа ойлгол манай мягтууд бас бидний ижил энэ битүү юм дотор одоо автогч энэ дотор 100 явж исэн ажлаа эцэтгчтэй чөтгөрийн тойрог болгоод тэр дотроо биднийг ийм учрыг болохгүй байхад бид нар хамаагүй олон компанийн нэрийг балчдаг юм бол орж чадахгүй айцтай үлдээд байгаа учраас одоо бид нар энэ чигээр одоо манай улс биднэртэй тогтоо 50 улсад компани одоо яадаг ахлах болдгоо бид бөөнсөн дээр. Тэгээ энэ байдлаа хэлээд ярихад тэд чинь бас нэг сэрд сийгээд бодоход алтойгоор хэлэх хэрэгтэй. Одоо бид нар энийг сонсоход би алтойгоор шууд хөөж явуулаа. Яагаад гэвэл бид нар итгэл найдвар өгсөн ингээ удирдуулсан ингэсэн тууцын хурд мурдаа хийгээд танаар тавьсан итгэлтэй усууд маань ингээд байхад бид нар одоо өөрсдөө сэтгэл санааг танарт энэ дотроо ярих гад ороод ирлээхэд бид нар цагдаа юу дуудаж чадахгүй ч бид нар таваа агар дотор тэр дотроо ингээд бужигнаж чагаад яриагаа болоод алтойгоор шууд явуулаа. Яагаад гэвэл ногд ашиг авахтаа тэр юм сайхан аваа тэр хүчээсээ хүүхдтэй өв та зүгээр тэр намаа юу манай энэ юу 8 12-ийн овоолч нам биш дээ бидний хөрөнгөштэй бидний хөрөнгөний эсрэг ингэмээр яриагаад эв зүг болоод яриагаад тэр нь орлох болохгүй юм байна. Яагаад чи өөртөө компани засаглал давуу болгочихж байгаа юм бэ? Бид зүйл байгаа. Тэр хүн бол өөрөө би энийг үүсгэн байгуулсан. Гэхдээ тэр үүсгэн байгуулахыг хамаатай. Бид үүсгэн байгуулаагүй өөр юм үүсгэн байгуулаад явах гэсэн. Үүсгэн байгуулахад бидний хөрөнгөөр тэр өөрөө тогтсон байж та гэдэг ойлгохтой. 600 сая төгрөг хаана? Тийм шүү дээ. Тэр хөрөнгө эзэн даасан байж байгаа. Хөдөлгөөн байж байгаа. Хувьцааг компани юм бол хаалттай хувьцааг компани гэдэг. Хаалттай хувьцааг компани бол энэ 600 сая төгрөг өнөөдөр үнэт цаасны хороонд хатагны хаалттай байж байгаа. Өнөөдөр тэр хүний сонгуулийн зар энэ хүн явж байна. Компани солиод компани нэрийг өнөөдөр хаад тэсэрний хоёрын ганцхан оршин давсаж байгаа зүйл нь энэ гэрээд байна. Ганцхан гэрээд. Энэ гэрээ байхгүй энэ юу биш. Наад гэрээ гэж автыг өдөртөхгүй. Энэ гэрээ чинь хэний хүчинд бий болсон 24500 хүний хүсэл эрмэлзэл. Эндний тэмцэл өндөр бий болсон. Өнөөдөр энэ гэрээ ганцхан ахгүй гэдэг хүнд өгөөгүй. Та ижигдэг ширхтэйгээр хуугаад аваарай гэж өгсөн болохоос өнөөдөр аа гэдэг хүн энэ гэрээ ганцхан миний хийх гэж зогсоод байна. Энэ хүн өнөөдөр ярьж байна хэрэг би байгаагүй энэ гэрээг та нар авч чадахгүй байсан гэж. 24,000 хүн энэ байгаа байгш бидний үүс цад чадвартай үгийг байгш юм байна. Тэгэхээр хамт хийх хэрэгтэй байхгүй тий. Тэгээд аа гэдэг иргэн 40% эзэмш. Яахнаар 40 болчихсон юм уу? Яа ганцаараа 40 болчихсон. Энэ багцаас даваад болчихсон тийм. Энэ мэтчлэнгээр ингээд хараа иргэдийн хууль хэрэгцүү мэддэг. Хоорондоо жоох тархаа тийм үү? Сан бодлоо нэгтгэж чадахгүй ба энэ байдлыг ашиглаад энийг юун дээр ашигласан бэхээр та нар хувьцаа өргөлгөөтэй. Тэгээд за би энэ эрдэнэ төлөвлөлөө ороод энэ тархыг булаагаад гараад ирээ. Та нар өргөд хашгираад ингээд байж байгаа гэж хэлээ тийм. Тэгээд та нар өргөж байгаа. Тэгвэл та нар хэлсэн. Эрдэнэ төлөвлөлөөр за манайхаа нэг зүйл дээр анхаарай. Дараа хэдүүлээ бас ярилцъя те. Эрдэнэ төлөвлөлөөр хэлсэн. Өөр оолгоо. Өөр арай өөр нөөц явуулах гэсэн баггүй. Тэгсэн чинь үг бай. 8-ын 12 гэхэд та нар хашгираад байгаа гэж хэлсэн. Тэр нөгөө хата 300 хашгирч гэсэн. Сана энэ гэдэг шүү. Тэгвэл 8-12 гэдэг нөгөө юу гэж хэлэхгүй хашгираад байсан. Тэгэнгүүт өөрөө ороод за би эдрийг бол чимээгүй байгаад гэдэг чимээг болчих. Та нар 8-12 өгчих. Тэгэхгүй та нар ингэж хэрвээ өгөхгүй энэ муу ачид дэгт тийм ээ. Энэ эрдэмийн хоёрыг чинь харин байхгүй гэж. Гэж таарлсан байхгүй юу? Тийм. За ингэж нөгөө элбэгдэрж нөгөө сод билэг нар чинь айгаад нөгөө эрдэнэ төлөвлөрийн захиргаа руу ярьдаг. Яг гэвэл тэд нар бусад овоолгуудаа сайхан нөөцийн овоолгуудыг дураараа тайван сайхан идэх боломжийг жоох хязгаарлах гэдэг шүү. Ард түмэн мэдчих гэдэг шүү. Энэ чинь хаягдлын далан биш юм байна. Энэ чинь зүгээр боловсруулахад харин ч одоогийн ажиллаж байгаа үйлдвэрээсээ илүү зардал багтаа 10 дахин зардал
баг зардлаар боловсруулчихдаг юм байна. Тийм ээ? Энийг мэдчих гээд байгаа учраас за зэрэг шиг наадуулах хүсэж иргэн гэж. Ийм сэтгэл зүйн байдал нөхцөл байдлыг ашиглацсан байхгүй. За ийм байгаа шүү манайхаа. Тэгээд асуух юмнууд байгаа юу? За энэ гэрээ вэ шүү дээ те. Энэ гэрээ. За 2013 онд бол судалгаа шинжилгээ хийх гэрээ байна тийм ээ. 2015 онд бол ашиглах болоод хувирцсан байна те. Дандан жавга хийсэн дэцүүн дээр үндэслээ тийм ээ. Тийм. За энэ гэрээ сэс эрдэнийн хувь компани дээр байгаа гэж хэлж байгаа боловч тэр А гэдэг иргэн байж гэнэ үү? Эсвэл А гэдэг иргэн энэ тентхийн банкнд тавьчихсан байна уу? Эсвэл одоо tug.mn гэдэг компани барьцаад байна. Энэ мэдэгдэж байгаа 8 тэрбум 240 тэрбум төгрөг байгаа шүү. 8 тэрбум 240 сая төгрөг байгаа. Мэдэгдэж байгаа нь Монгол мөнгөөр. Энэ дээр нэмэгдээд нөгөө хэнээс авсан 1 тэрбум төгрөг байгаа шүү дээ. Дандан жагаас $420 мянган тийм ээ. 1 тэрбум төгрөг байна. Бас нөгөө та нарын 600 сая төгрөг. Ингээд 10 тэрбум төгрөг бол ямар ч хэлсэн мэдэгдэж байгаа нь энэ байна. А гэдэг иргэн хувьдаа авчихсан байна. За ингээд энэс бол яг хөгжлийн төвийн барилгыг ярина л да. 600 саяд нийш нь оруулсан гэдэг. Тэг үлдэгдэл нь хаана. За тэгтээ бол нууц далд гэрээ хэлцлэр та бүхэнд мэдэгдээгүй байгаа гэрээ хэлцлэр энэ бидний одоо ажлын хэсгийн тооцоогоор бол Чинбатгой энэ тооцоогоор энэ $700 сая ам долларын эрдэс баялаг энэ 8-ын А12-т байгаа гэдээ дамжин жавга гаргацсан шүү дээ тий. Тэгэхэд энэ бол дарагдсан тоо. Энэ tug.mn компанитай хийсэн энэ Bristol компани хийсэн тэцүүгээр 8 тэрбум гэж гарсан байна. Гэсэн ийм сэрдлэг байна тийм үү? Тэгэхээр энэ их 8 тэрбум долларын бэлэн алтан уулыг 10 тэрбум төгрөгөөр өгөхгүй тэр хүн. Өгөхгүй. Нууц далд гэрээлзээр асар их мөнгийг авцсан. Тийм ээ. Хувьцаа эзэмшгүй үйлдвэр ашиглалтанд оронгууд 50% ч гэдэг юм уу 60% ч гэдэг юм уу ингээд авцсан явж байгаа. Яагаад гэвэл энэ гатодын одоо зөвхөн тэр үйлдвэрийг барихад л $30 сая шаардлагатай. Өөрөөр бол ямар ч мөнгө шаардлагагүй. Тэ $50 сая шаардлагатай. За яг энэ бол өсгсөн үнийн дүн шүү дээ. Тэрнээс яг юу нэ? $50 сая шаардлагатай. Өөрөөр бол ямар ч хэрэггүй. Өөрөөр бол үйлдвэр ашиглалтанд ороод ирэх юм бол зүгээр л өөрөө мөнгө үйлдвэрлээд эхэлж чинь тэр үйлдвэр чинь бусдаас зээл авах ямар шаардлагагүй. Тийм л юм байна шүү дээ. За асуух юмнууд байгаа юм нахаа. За босоо. 6 тэрбум 482 сая. За энийг зүгээр задлаа. Баха. Тэр юу гэнэ анаад нэр. 이게 하다. 신의 칼을. За ихдээ би дороос нь тайлбарлачих. За 2010-аас 13 оны хооронд 580 сая төгрөг цугларсан. 16 оны хооронд 580 сая төгрөг цугларсан. Энэ хувьцаа эзэмшигчдийн мөнгө. За Дамдын жавга 2014 онд орж ирсэн. 2014 онд орж ирээд $420 мянган гэсэн. Энэ 1 тэрбум төгрөг. За 2016 оны 1 сарын 1-ээс 2017 оны 10 сарын 1-ний хооронд
Дансаар 6 тэрбум 482 сая 442 мянган төгрөг орж ирсэн. Бэлнээр 1 тэрбум 774 сая 34 мянган төгрөг авсан. Ингээд нийтдээ 10 тэрбум төгрөг авцсан байна тэр хүн одоо. Би надад ярьна. Энэ хэрэгэлснийхээ өрн та нарын хувьцааг 60% хувьцаагийг чинь 5% болтол болгочихсон байна. 55% нь өрөнд өгчихсэн байна. Тэгээд энэс хөгжлийн барилгад бол тэр хөгжлийн төвийн барилга гэдэг энийг ер нь хэн ямар ч хэрэггүй энэ барилгыг. Энийг бол 600 сая төгрөг. Энэ байгаа. Зарцуулсан байгаа. Одоо энэ 10 тэрбум төгрөгнөөс гээд байгаа. Энэ хөгжлийн төвийн барилгыг энэ одоо та нарын хувьцаагаар бариулсан гэх гэдэг шүү дээ. Одоо тийм үү? Энэ байж тээ. Энэ чухал энэ санд орсон мэдээж тийм ээ. Зохиогоо тийм ээ. Тийм ээ. Энэ 6 тэрбум 480 төгрөг тэзэм үзүү зарцуулсан мөнгө. Энэ бэлэг гэж тийм ээ. Энэ чухал сард нэг 8500 төгрөгийн юу гэдэг юм. Санхүүжлэгдэх байх гэрээ. Тэгээд энэ бодох нь 200 сая төгрөгийн одоо мөнгө олсон байх. Өгсөн. Энэ түүх энэ сая тэрбум 500 сая төгрөгийг автыг авсан байна. Тэрбум 776 сая. Эндээс 200 сая төгрөгийг одоо би мэдж байгаа байхгүй юу? Тийм. Мэдж байгаа. Тэгвэл энэ тэрбум 7 юу вэ? Тэрбум 200 сая төгрөгийг автыг авсан байна. Энийг хөө ийстэй гэсэн шүү. Тийм ээ. Яг усууд гадаа ирэх юм аа. Автыг бол тэрбум төгрөг зарсан гэж одоо энд батгаж шүү. Энийг хийх ёстой шүү. Бэлэг өгсөн бол надаар дамжина. Тийм ээ. Тийм. Тэгэхээр надаар яг хонд ингэдэг хүн юу нэ сар өгч 8 сая 500 төгрөгийн юу цалин мал нөгдөг. Шинэ жилийн байр ингээд шинэ жил цагаан сар улсын байраар чинь 15 сая гэдэг. Ингээд бол нэг жишээ хонд энэс 200 сая төгрөгийн энд орчихсон. Босно юу асууж авсан байна. Хайдаа. Энэ ч бүгдээ харигдсан шүү дээ. Би бас тоохгүй. Энэ ч 200 сая төгрөг тэр 500 төгрөгийн автыг авсан байна. За та бүхэндээ энэ өдрийн амар амгалан айлтгая. Бас хөрсөн цаг заваа гаргаад энэ цастаа зудтай байгаа өдөр бас ингээ хөрсөн ирсэн ч бас таатай байна. Та бүхэн намайг бүгдээр таньж байгаа. Тэ? Энэ компаниг Сэсэрдний компаниг байгуулахад анханаас нь явсан. Төлөвлөгөө зөвлөлийн гишүүн Батэрч юм байна. Тэгэхээр зэрэг өнөөдөр бол товчонд ерөнхийдөө бол одоо нөхцөл байдлыг бол давтан яриад яах вэ те? Ямар ч сан энэ 24 мянган хувьцаа эзэмш бид бүгдээр хохирсон байна. Хохирчод байна. Энэ бол юугаар нотлогч ерөнхийдөө батлагдж яах вэ зэрэг одоо энэ санхүүгтэй холбоотой тэгээ одоо энэ 2016 оны 5 сарын 3 сарын 2-нд Бэлэмон групптэй гэрээ хийснээс хойш нөхцөл байдал ямар байдал үүсв гэдгээр ил байна. Тэгэхээр саяны төлөөлөл өдөр зөвлөлийн хурал 2017 оны 10 сарын 16-нд болсон тийм. Энэ төлөөлөл зөвлөлийнхаа хурлаар энэ хувьцаа эзэмшигчний хурал гэдэг одоо энэ явагдаад байгаа энэ үйл ажиллагааг Сэсэрдний компани явуулж байгаа. Энэ дээр бол тодорхой саналууд дээр бол бид нөр мөн сандаа хийж зөвшөрлсөн тийм асуудал бол үүссэн байгаа. Одоо манай төлөөлөл зөвлөлийн гишүүн Төвшин Баяр гэж хүн байна. Бид хэд ингэж орсон. Та бүхнийхээ эрхийг хамгаалахад үнэхээр хүчин мөгцсөн шүү. Гэдгээ бас хэлмээр байна. Ингээд одоо яг одоо энэ хувьцаа эзэмшигчийн хурлаар одоо яг хэлж байгаа асуудлууд маань юу гэхээр та бүгд ер нь мэдж байгаа юу те? Одоо энэ компани хэлбэрийг өөрчлөх тийм үү? Яг одоо компани хэлбэрийг өөрчлөх 1000 төгрөгийн ханштай хувьцааг 105 төгрөг болгох энэ төр гэдэг. Тэгээд нөгөө юу нэ Бэлэмон Витас компанид нөгөө өөрчилжүүлэх хэлбэрээр хувьцаа өгөх энэ мэтлэгээр ийм ноцтой асуудал гарсан учраас энийг бол хүлээн шөөрөг юмаа гэдгийг бол бас энд хэлхэн зүйтэй гэж бодож байна. Тэ. Тэгээ одоо Тэ. Одоо цаашдаа бид нар одоо яах вэ гэхээр одоо манай одоо бид нар ч одоо сайн ингээд энэ нөхцөл байдал үүснээс хойш бол бас нэгэн хуулийн зөвлөгөө авлаа, хуульчлал зөвлөгөө авлаа. Тэгээд бид нар ерөөхдөө цагдаагийн газар шалгуулах хөсөлтөд тавьсан. Авилгын газар шалгуулах хөсөлтөд тавьсан байгаа. Энэ алтан хувь гэдэг нөхөр одоо үнэхээр энэ олон мянган хувьцаагчдыг бол их ашиг бол хөндсөн хохироосон байна гэдэг бол үндэслэл байгаа учраас та бүдийнхээ өмнөөс ийм бас энэ чинь бас эрсдлийн асуудал байна шүү дээ. Иргэний зориг гаргаад ингэ явж байгаа шүү. Тэгэхээр зэрэг одоо
гол юм маань бид нар одоо хувьцаа эзэмшигчийнхээ эрх ашиг хамгаалах хороо гэдэг юм байгуулах нь зүйтэй маа гэсэн. Тэгэхээр зэрэг та бүгд манай энийг одоо ингээд дэмжиж ингээд явах юм бол сая би гадаа гараад хооронд тодорхой тайлбарсан мэлээ. Биднэрт бол бас боломж байна. Тэр гэрээ гэдэг гэрээ байна те. Гэрээ байна. Тэгэхээр зэрэг нэг хүний төлөө биш нийт эрх ашиг гэдэг үүднээсээ биднэрт бас ингээд боломж байгаа харагдж байгаа учраас энэ дээрээ нэгдээд энэ хоёр овоолгон дээр өөрсдөө эзэн болоод цаашаа явах нь зүйтэй юм гэсэн ийм санааг бол оруулж ирж та бүхэн дэмжих байхаа бодож байна. Мөнгөний маш том левер явагдаж байгаа юм байна. Тэр нь юугаар харагдаж байгаа гэхээр хөгжлийн төвийн барилга гэсэн энэ барилгыг баригдсанараа харагдаад байгаа. Өнөөдөр бид нар үйлдвэр барья гэсэн болохоос ч тэр хөгжлийн төвийн барилгаар яах юм бэ? Бүр зорилгоос шал өөр юм болоод нийгмийн халамж үйлчлэгээний байгууллага шиг юм болоо явчлаа л да нөгөө зэсэрдний хувь байна те. Тэгэхээр энэ нь юуг харуулдаг вэ гэхээр асар их мөнгө идчихсэн тэрийг нуун далдах зэрэг байгаа. Тэрнээс өнөөдөр тэр 600 сая төгрөгийг өнөөдөр тэр хөгжлийн төвийн барилга гэдэг юм руу шал үр ашиггүй юм руу хийжсэнээс өнөөдөр тэр үйлдвэрийн барилгын шавыг босгоод араа минь босгоцсон байсан бол өнөөдөр бид нар бас тийм ээ бас юм хийж гин гэж бодгосон. Тэр 74 сая төгрөг бэлээ аваад тийм ээ. Тэ бэлээ. Тэ. Дансаар дансаар аваад тий. Алтан тэгэхээр тэр нөгөө зэсэрд их хэсэг өдөрсөн нөгөө хоёр аваагаыг өдөрсөн зэсэрдний хоёр аваагаыг эзэмшиж тэрнээс ашиг олно гэж байгаа. Ашиг олно гэж байсан өөр юм. Алтан нөгөө хоёр аваагаыг зардчих байж. Тий. Энэ 10 тэрбум төгрөг ба шүү дээ. Дээрх задаргаа орсон тий. Энэ 10 тэрбум төгрөгөндөө та нар 55% алдчихсан байхгүй. Та нар чинь 60% байсан шүү дээ. 60%-ийнхаа 55%-ыг тэгээ алдчихсан байхгүй. Энэ нөхч гэсэн. Нөгөө үйлдвэр баригдаж эхлэжгүй сурганч байхгүй хахад алдчихж байгаа байхгүй. Хэрвээ энэ үйлдвэр цаашдаа баригдвал нөгөө 5% чинь байхгүй болох юм байна л да. Үйлдвэр барина гэсэн зураг хийсний төлөө ингээ алдчихж байгаа хөөх тийм байгаа шүү дээ. Ийм л юм байна. Хийгээгүй зургийн төлөө алдчихж байгаа л да бараг тийм.